Маяг хуулуулчих. Баяжаа цааяхаа амьдраарай мó дэлтэн нав. Лампа. Лампа. Усаа. Орой болчихсон юм уу? Гэрлээ асаагаач. Би сохорчихож. Үсээ за суугаач ай. Оо, шалгалт авч байлуу. За хүүхдүүд ээ, шалгалтын заасан хураалгаарай. Яа! Би ямар гутралаа. Би баяр. Нав. Уучлаарай захирлаа харсангүй. Сургуулиас хөөшөө Норвоо. Эрэг чидаа. За сэнсэрх үү? Мань үсээ засуулчхаад ирье. Би харьж хоолоо идчихэд ирье. Халуун хүүгээ нэг ирэх Саяхан тэрүүгээр хорхой шиг мөлхөөд явж байсан шүү дээ. Энийг ара. Оо, байхгүй болсон. Аа, анжигнаас гараад ирлээ. Хүүхдийн маань юм л гээ. Пианы зуслангийн тасалбар. Баярлалаа аав ээжээ. 100 бүр өнгөрхөндөө. Хоёулаа хаачих вэ? Одоо явах уу? Гэртээ амраа сайхан л байж штэ. Чи ганцаараа яв уу? 7 хонцгоод л ирээ л дээ. かわいい。 Гадуур ингэж яваа Германы мөнгө дээр төлөвтэй. Гоё л байна штэ. Аа. Юундаа инээсэн? Шал домбо харагдаж штэ. Ай. Хүүхдийн баярын бэлэг. Пионерын зуслан. Баярлалаа ээж аав. Шагийн тасалбар шүү. Алга болгов доо. Дороо урах юм аа миний хүүгийн үс. Яамаа. Имэн хүүдээ баярын сюрприз бэлдсэн. Наад угтах онгойлго доо. Хоо, баярлалаа эмээ. Нэг, хоёр, гурав. Бөмбөхэй бүлэг. Ламбаа чи ямар бүлэг юм? Эмээ надад Мега Мэний зурагтай дэвтэр өгсөн. Ардаа үржихийг үржсэн. Зуны даалгавраа хийгээрэй гэж өгсөн. Буланг нь хаялаад BSB-ийн 10% купонтой. Эмээ чинь чамд зуслангийн тасалбар өгөөгүй юм уу? Тасалбар нь үүнд ороо эмээгийн мөнгө хүрээгүй гэслээ. За, та хоёр зуслан руугаа хамт яв дөө. Зуныг гурвуулаа хамт өнгөрөөгч худлаа боллоо доо. Залуусаа, тасалбараа зарахгүй биз? Би үнийг хоёр нугалж авна шүү. Эмээ нь хүүгээ зусланд явуулах гээд тасалбар олддоггүй. Гурав нугалж авна шүү. Зун чинь хүрзээ идэх ёстой. Би лав зарлаа. Чи яах юм? Харин л дээ. За байж. Нөрөө тасалбараа зарчихвал ээж чинь чамайг ална штэ. Аюу холт. Май. Ээ, Бэверли, надад зарчих л доо. Май тэг. Дараа шалгалтандаа хуулуулаарай. Баярлалаа, Норвоо. Та хоёр зуслан руугаа явахгүй яасан юм бэ? Энэ зуныг гурвуулаа хамт өнгөрөөнө гэж төлөвлөсөн шүү дээ. Баярлалаа андуудаа. Та хоёр бол миний чин сэтгэлийн андууд. Зүгээр дээ андаа. Чи ч гэсэн бид хоёрын төлөө адилхан л зүйл хийх байсан шүү дээ. Тийм ээ, явж PC. Одоо мөнгө байхгүй. Баяч л даа чи штэ. Чи тэгээ дараа намайг PC мисээ даасан гээд мөнгө нэхэхгүй үстэй. Тэгин штэ. Соо. Чи Friendly fire, friendly fire. Оо, саяхан хожигдлоо шүү. Өсөж шүү те. Явж хамбоогийн дэлгүүрийг хооллоё. Уусаа дэлбэн хүүхдүүд дараа дахин үйлдүүлээрэй. За одоо бүгдээрээ 3 сар хаачих уу? Өвөөгийн чи очих уу? Өвөө гэрт байгаа. Ааваас асуух уу? Ааваас чи юу асуух юм? Аав залуудаа хиппи байсан. Хаяа бүр сохор зоорч хэдэн сараар дэмий тэндэг байсан гэсэн. Аав нь тэгэл замын унаанд дайгдаад ийш тийш явдаг байлаа. Мөнгөө дуусахаар ажил олж хийдэг байлаа да. Чи зуслангийн тасалбарыг хаячихсан юм уу? Ээж битгий хэлээ. Туслаа. Үүдийн том болчих туслан болсон юм яагаад юм? Өвөө чиний насан дээр ажил хийсэн ар гэрээ тэжээж явлаа. Хаана ажил хийдэг юм бол? Ажил уу? Хүүхдийн Джонсын талбай. Бэверли, ээждээ ширээ гаргаад өг дөө. Чадахгүй. Өөрөө л гаргахаас та хоёр хувцас өмсөөч. Халууцаж өглөө штэ. Цонхоо онгойлгооч. Шумуул ороод ирнэ штэ. Би чинь буузыг төлдөөч дээр. Унтахдаа цонхоо хаагаарай. Гарахдаа хаалгуудыг сайн түгжээрэй. Билет гин унтрааж гараарай. Би гадаа байж буй. Хурдлаарай. Хөрөг чинь сүү дараагүй гашлахаас өмнө уугаарай. Эгч нь өглөө дахин намайг хэрчээд бэлдчихсэн байгаа. Өлсгөөрөө шарч идээрэй. Болохгүй бол хоол захиалж идвэл ширээн дээр мөнгө үлдээсэн шүү. Аа бас эгчийн дүү дээврийн өрөөнд байгаа хавдрыг битгий нээгээрэй. Аа? Дотор нь юу байгаа юм? Хавдар. Байна уу? Орой яах юм? Өнкрүүш уулзъя. Окей. Зунжин сайхан боулинг тоглоно. Авдран дотор юу байгаа юм бол? To spend the rest of my wicked life beneath the rising sun. Окей. Би мөрөхгүй. Би чинь мөнгөний фэн шүү дээ. За, хоол захиалахаар бол ингэж хэлээрэй. Сумимасэн. Сумимашин. Байна уу? Эртхэн өөр хуульч олоорой. Рэй! Коничива. Билетээ дараачийн нэгдүгээр зэрэглэлээр солих уу? Үгүй. Би харикинаас хоцрох гээд байна. Ах билетээ зарчдах уу? Нэгдүгээр зэрэглэлээр сольж өгье. Оо, яана, солимоор л байна л даа. Даанч тэрийнхээ харакиригаас хоцрох гээд байна л даа. Маа, дэлгэрт гарах уу? Гигэнгүү моцарелла Америк Америк тэгэлгүй яах вэ? Тавтай морил. Сайхан аялаарай. Баярлалаа. Сайн байна уу? Уучлаарай. Хулганы тасалбараар зөвхөн хулгайч зорчих боломжтой. Би хулгай шүү дээ. Аа, уучлаарай, зөвхөн хулгай л нислэг иддэггүй шүү дээ. Амар удын мангарууд. Сая юу гэж вэ? Матартай шүү, болгоомжлоорой л гэх шиг боллоо. Модон зам дээр явбал гайгүй байх оо. Зуны бүгдээрээ гоё мартаж шүү. Сагсны талбай дээр хүрээд ирээрэй, Билли. Бөмбөгөө дамжуулаарай. Мэ яваарай. Билетээ мартсан. Хүүхэд төмөр зам руу орж штэ. Оо, гэрэл үлдээж ирсэн юм л даа. Миний дүү төмөр замаас хол явна шүү, заа юу? Ах хөө билетээ зарахгүй. Билетээ зарчгаар чинь 100 юу хийх болж байна? Та 500 төгрөгтэй Сэйнт намагтад 2 хоноход юм үзнэ дээ. Тэнд зөндөө олон жаз клубүүд байдаг гэсэн. Би арай жаз сонсох насанд хүрээгүй л дээ. Маа. Хаа би анх удаа л 50-аас их дэвсгэрт баялж үзэж байна. За, амжилт хүсье ах хүү. Баярлалаа дүү хүү. Йоо. Олсон уу? Энэ хавьд л байгаа. Оо, тэр вэ. Ашгүй дээ. Цангаж өглөө. Хундааны машин. Буудалдаа буучихаад ундаа авч ууя. Хундаа уумаар байхад. Мал талаас ирэх хоёр гахаатай явж байна. Хажуу өрөөг нь авъя. ウシュラーライ、リシグバリムタウズーレーレ。 Маа. ウシュラーライ、ザヒアルラベギーバイナ、タオールイロザヒアラフ。 За, захиалъя. Бүх сул өрөөг нь авъя. Маа. Сайхан туухтай буудал байна шүү. Хундаа уумаар байна. Гэснээс би харийн роботуудтай уулзаж байсандаа хэллээ. ヘヘチーム NHK 右側が千葉さんやむバイナ。 Нэг дэлгэцэн нүүрстэй чам нэг таалагдах байх оо. Өө, энэ чинь Бусмаа. Та нар бас энд бууж байгаа мó? Эртхэн илэхгүй дээ. За, би өрөөнд орлоо. ありがとう。サイハンアムラライ、サインバイグ、ビシグバリンタ。 Оо, та хоёр бас дөрөв давхар буусан юм уу? Та хоёр арай намайг дагаад байгаа юм биш үстэй. Хи хи. Та хоёр буудлаа их зөв сонгожээ. Их тухтай буудал байлаа шүү. Оо, онгоцод суугаад бүр толгой эргэчихэж. Мөр байна уу? Маатар нь бариулчаагүй байгаа. Аа? За, сайхан үсчээ. Оо, сайхан сайхан. Юу хийж яваа хүүхдүүд ээ? Ажил агнаж явна. За. Тэгвэл зөв газар иржээ. Намайг Cook Dish Jones гэдэг. Ажлын байр тэр харагдаж байгаа термин тэнд би. Алив нааш. Машинд суугаад явцгаая. Jones-ийн талбай тавтай морил. Аа, энэ бараг диваажин байх аа. Бид энд ямар ч орчин үеийн техник технологи ашигладаггүй. Бүх зүйлсээ гараар хийдэг. Тэр хүн даллаж байна. Oh, ноён Мөнх Джонс. Найрсаг хүн шүү. За, тэгээ та нар хаанаас яваа хүүхдүүд вэ? Бид нар мал талаас ирсэн. Бэверлигийн аав Бернард энд ажиллаж болно гэж хэлсэн. Хэвээ түүрэн зөөлөн чихэр вай. Аа, чи Бернардын хүү байх нэ. Аав чинь хөдөлмөрч хүүхэд байсан шүү. Бид нар энд ямар ажил хийх вэ? Өдөржин даавууны хөвөн түүндэ. Аа? Халуун дүү. Норвоо, халуунд хөвөн түүх тийм амар биш шүү дээ. Мэдээж хулганд хэцүү ажил шүү дээ. Норвоо, ямар ч газар тогтцолгаа зураг телевиз байхгүй шүү дээ. Тийм ээ, манай заншилд орчин үеийн техник хэрэглэх хориотой. Аа, заавал бид нар энд ажиллах эсэхээ нэг дэх өдөр шийдэж болох уу? Би бүтэн сайн болгоны орой тэнгисийн эрэг дээрх зэрлэг магчдын омог шоу үздэг юм л даа. За яг уу тэгвэл та нар манай Брэд Джонс майнерт хонж болно шүү. Хүсвэл энд амьдарч болно. Зунжин бараашгүнгээ бильярд тоглож болно. Тойота. Пионерын зуслан гарч гоё юм гаач. Тэр цамхагт юу байдаг юм бол оо? White. Юу ч болж байсан цамхаг руу орж болохгүй шүү. Дотор нь юу байдгийг? Юу ч байхгүй. Ариу манайхтай танилцъя. Хөөх, ямар том газар вэ? Харсан дахиад авч иднэ. Хай бай. Хэн бэ? Намайг дуудсан уу? Тийм ээ, чи baby face нааш жаад сонсгоё. Нааш сайхан хөгжил байна. Тийм л та. А энийг хүмүүс чи дог харагдаж байна шүү. Жаз мэдрэх гэж ирсэн чинь шууд харагдаж байна. Sunset Smooth Jazz Club тавар та хоёр. Яг сайхан жаз сонсдог насан дээр байна шүү, baby face. Ха, гээгээ яа. Бид нар энд зунжин амьдарч болох юм уу? Болгүй яах вэ? Алив нааш. Энэ манай өвөөгөөс ахуулаад дээш 6 үеийн тариаланчид. Энэ бол манай өвөөгөөс үе дамжиж ирсэн эртний ваар юм байгаа. Ха, чамайг олчлоо. Вау, баярлалаа. Манай өвөөгийн ваар. Яана, өрөнд орсон. Вау. Вау. Хөө. Бяцхан хулгана байгаагүй бол өвөөгийн маань үнэтэй бол янзхан гарах гэж бай. За. Та нар сайхан тухал тухал ах нь тэнд яваад сайхан барааш гавэрийн. Зөөл, зөөл, зөөл. Яг баларх шахлаа шүү те. Oh! Чи хаачих гэж байгаа юм? Ундааны машин руугаа явлаа. Ганцаараа яваад төөрч өвдөө. Ринко, бинко. Ой, намайг хүлээгээрэй. Я. Я. Оо, энд байсан ундааны машин хаачих уу? Хой, сим би нү? Сайн сайн. Монголоор ярьдаг хүн үү дээ? Аа, 알았어. монголоор ярина. Ундааны машин хаана байдаг юм бол? тийшээ, тийшээ, тийшээ. За, буцаад буудлын руугаа явъя да. Баярлалаа Сакуса. Аа, буудлын руу тийшээ явна. Ойрхон замаар. Япончууд чи их дуусч юм оо. Баярлалаа Сакуса. Ой, мал сүх мó. Воу, нохой хамартай үхэхээр нусаа нийтгэ гэж. Энэ шницел 8-аа болиод бараг комеди хусмаар юм шүү. Тэр алдран дотор юу байгаа юм бол? Хөөш, чи юу бодоод байгаа юм бэ? Аа, юу ч биш ээ. Одоо миний ээлж билүү? Тэр алдрыг яагаад битгий нээгээрэй гэсэн бол? Дарга! Би жижиг бэлчээр Хөөш, чи хаажиж байгаа юм бэ? Дөнгөж эхэлж байна штэ. Гэс харьчгаад ирье. Уучлаарай. Сүрийн буудар дээр ирээрэй. Чотород тавтай морир. Хаана ирчих вэ? Хөлсөж үхлээ. Хоолны газар юм байх даа. Саяхан үнэртэж байна шүү. いらっしゃいませ。 Аа, хоол. どうぞ。 За байж мөнгө хүрдэг байгаа. Хямдхан хоолтой газар байна шүү. Энийг はい、寿司一丁お願いします。 Хаёо. Сүшиг ингэж хийдэг байх нэ. はい、寿司一丁お待ちどうさま。いただきます。過去のことを思っちゃダメだよ。さあ、今ここを生きていけば、みんな生きていけるぞ。 Өө, би чинь японоор яриад байна уу даа? Нүд эрээлжлэхээ больчихлоо. Бүх зүйлс тодорч байна. Фүжи уулаас урсдаг голын цутгалд амьдардаг Чүүторэ загсын суши байсан юм байна. Сумимасай. はい。 Менюн дээрх бүх хоолыг захиалъя. はい。ところで温泉はいかがでしょう。 Оо,本当に。 Самбуу! Самбуу! Чи Самбууг харсан уу? Үгүй. Ёстой хараагүй. Худлаагаар худлаа ярьдаг хүн нүдээ энгийн үеийнхээс 5-аас 6 дахин их тавшдаг байна. Самбууг ёстой хараагүй мэн. Баг баг ашай. Одоо харж байна. Хако! Бараг бялхаартны жалам юм биш үү? Яагаад тэр нэг дээд давхарт гарч болохгүй гэсэн юм бол? Оо! Оо, аригато гозаймас. Эврика. It's all хоёр нахид захиалъя. はい。 Оо, чи чи яа чва. Ой, Аа чи зохих уу? Би гарчгаад ирье. Арва чи яаж байгаа юм бэ? Тэр минь дээд талын давхар руу орж үзлээ. Тийшээ явж болохгүй гэсэн штэ. Яавал хийж тай. Би нэг зогсчхоод араас чи очие. Хурдан цохиоч ээ. Ойнолж штэ. Куаса. Суу. Хүү, яг өрөнд орох ялцаа шүү. Хэдийн вар байсан бол энэ дай сайрах уу? Онгоогүй тай. Татаач. Туслаач тай тэгээ. Яа! Цонхоор зугтъя. Дотор нь юу байсан болоод ингэж түгждэг байна. Soul Soccer 2 гэнэ үү? Энэ чинь дүрээ сонгож болохгүй шүү дээ. Аа! Миний сүнс. Хүн байна уу? Хүн байна уу? Хүн байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? Цуурайг би өөрөө хэлэх шаардлагагүй үстэй. За, тооцоогоо ичгээе да. どうぞ。 Энэ чинь буруу удаагүй байгаа.